Тэгээ өнөөдөр бид гурав энчээ хувцастааж өрсөлдөхөр ирсэн байгаа. Өөр өмсөх тамаа. Чамайг зүгээр л алуу бол гэж юм аа. Харин тийм мэн тий. Юу вэ? Би угаасаа ер нь ам юу тойлох шүү дээ. Загвар өмсөгч би байна. Сэргэлэн бай. Эрэгтэй ч юм, эмэгтэй ч хэн ч мэдрэмжтэй аж болно. Йоо би бүр амсгадчихлаа гэж. Ахгүй настай гэн бас. Мейкап артист ану катан. Надад тусламж хэрэггүй. Үгүй бисаа гаргаж шүү. Би мэдчихсэн шүү. Гэт энэ хүмүүс ингээ офцсон хүмүүс үлээгүй зөхөх байхаа.